Зөрөмөндөө гэж. За сайхан. Өнөөдөр сайхан шинэ он гаргаад гиз чансан байна. Заяатайгаа ээжтэйгээ орой хоол иднэ. Шинх маг утас мэднэс дээ. Шүл гидсэн шүл уу гэж хэлээ. Одоо битээ амлаа. Зөрөмөнд хүргэе. За утгаа өгч гэж. Наа чаа ирүү бах. Эртээ утгаа байна. Өнөр айгүй юм биш. Эртээ эртээ би яасан хавирцсан. За цусныхаа дээжээс аваад хандаа тавиад. Дорхноо үрчтэй байлаг энэ өглөг хийгээгүй. Марч. За өнөөдөр имэйлд ороод хонь авсаа. Имэйл дээр бол хонь үнэтэй байна. 600-аар авчаагүй. 600 мянган төгрөгөөр авлаа. Ер нь бол 450-аас 850 мянган төгрөгийн хооронд байна хонь. Тэгсэн чинь Ээж. амар үнэтэй байна малмах. Тэгсэн чинь 450-ийнх нь бол одоо идэхэд ер нь Төлөв лээ. нэлээд хэцүү. Нэг зүсэл За чимгээд тавьчих. Нууцлуу. хурц утганаас аваад имэйл төв заяа. За. Ийм л бодох хэрэггүй. За. За. Хонь амар үнэтэй байна. 450-аас 850 мянга гэж байна. 850 мянгийнх нь бол Өдөө ирэх. өдөө 90 хоног ууц тавьчихаар байна. Гэртээ бай. Гэхдээ 850 мянган төгрөгөөр саяхан юу авдаг байлаа шүү дээ. Үхэр авдаг байлаа шүү дээ бид хэд чинь. Тэгсэн чинь одоо 850 мянган төгрөгөөр чинь хонь л авч байна да. Битгүү. Хонь тийм үнэтэй мөртлөө тарах хүч одоохондоо жоохон тааруу. Аа салгацсан юм. Тэ. Лайв. За тэгээд Лайв. оо сайхан зүрх байна. Орой минь дээ. Нэг яаж идэх. Би нөгөө 3 жилийнхаа ан хүрээнд нэг суглаа явуулж байгаа тав хүн мэдсэн билүү? Үнэгүй ямар ч хураамжгүй суглаа явуулж байгаа дагагч нар дундаа. Йоо яха болилдог гинүү. Яана одоо харин өстө болж болохгүй юм та харин таарчлаа гэдэг шиг. Өнөөдөр ах нь имэйлд ороод оо хонь мал аваа та. Хонь амар үнэтэй байна. Энэ хонь яагаад үнд ороод байгаагүй бол бас Ээж байгаа навчирч байна. гадралж л байна. Өнөөдөр нэг шин шүл хийгээд Юу юм яасан? ээжтэй шүл уулгаад байж байна. Хийх гэж юм. Аа одоо энэ цус ингээд үзүүлээл. За ийм өөхтэй идэхүү та. Арай л их. За би арай өөх ухтаг юм байна дөө гэж. Тэг. Зургаан зуун мянган төгрөгийн үнэтэй хоньны нэг өөх нэг иймэрхүү байна. За иймэрхүү бас боломжийн богоц. Ямар улсууд яаж зохион байгуулдгийг мэдэхгүй ямар ч байсан энэ гадаад руу хоныг амьдаар нь онгоцоор очиж экспортлж байна. Асар их хэмжээгээр. Чи ямар их тустай шүл хийж авсан юм. Хонь амар тостой болсон байх юм. Би ихээр идэх. Яа суглаа. Болтон ханаа. За яа энэ гүзэнээс идэр энэ Өдөө. байгаа шүү. Гүзэнээс өөр юу идэх юм? Өөрний өөх нэг иймэрхүү Болтон ханаа. Нэг явуулаа. нэг огтлоод наашаа явуулаач гинэ. За яг орой хоолоо идэл сууж байна. Имэйлд гарсан тухайгаа яриад мал мах яагаад ингэ үнд ороод байгаа тухай би бас та бүхэнтэйгээ ярилцъя гэж бодлоо. Дагагч нар дотроо би үнэгүй суглаа явуулж байгаа. Ямар ч хураан зүгээр 3 азтан тодруулна. Эхний азтанд нь би нэг сайхан Тэр элэг буцаагаа хонь хийсэн юм хийгээд уу? Хатаагаа. та хийсэн л ш. Аа? Та хийсэн л ш. Хатчлаа чи юм хийхгүй бай. Энэ малын элэг огт хөөгөөг байгаа юм шүү дээ чи нугаан цадаг юм. Ногоон цадаагүй байж тээ гэж. Одоо болтлоо. За энэ бөөрөд. Одоо болтол ногоон цадаагүй. Энэ малын элэг огт хөөгөөг шүү дээ. Эдээ чи нугаан цадцсан байдгүй. За ээж үүнээс нөх юм. Энэ чинь жоохон цус. Гадаадаас үзэж байна. Гуравд нь- хэмжээ гинэ. Гуравд нь хонь гаргаад Энэ сүүстэй байгаа бол дундаа. гэрт нь өргөж хийж байгаа. Би хоныг одоо ингээ яг сайхан Тийм бидэхгүй. янзлаад Дундаас сүүстэй бас жижиглээд шүүрхээс нь. Энд дээр чи сая имээдээ худаг авч өгөх гэсэн яасаа өгсөн үү? Үнэ авахгүй. Авах юм. Өг өг. ачиж хай. Нэг хоног сайхан янзлаад Марч. биц мицийн бүгдийг янзлаад би гэрт нь өргөж өгнө өөр юм дээр. За тэгээд дараагийнх нь болохоор нөгөө нэг явуулын интернет Starlink азтан болсон хүндээ бэлгэлнэ. За тэгээд тэрний дараагийнх нь би өөрийнхөө гарын брэнд боодгийг халуунаар нь хийгээд гэрт нь аваач ч юм уу хаан чи өөрийнх нь хүссэн газар аваач ч өгөөд задалж өгж өөрийн биеэр одоо блог хийж өгж болно. Энэ ямар моо. Би одоо энэ live-ын дээр нь тэр линкээ байршуулжээ. Тэр линк рүү та бүхэн нэвтэрж ороод нэг дугаараас нэг хүн бүртгүүлнэ. Тэгээд би азтангаа тодруулаад одоо энэ бичлэг хийж эхлээд 3 жил болсон байна шүү дээ. 3 жилийн ойн хүрээнд Малгайгаа. За. харин тийм энэ гадаад руу мах гаргахыг л ер нь хоригдчмаар юм байна. Мах энэ хонь. Мах биш амьд хонь. Мах бол одоо экспортлж яж бас одоо энэ чинь дотоодын юмд хэрэгтэй. Суулаа хизээд үлгэх. Өндөр цалинтай байгаа биш үү гэж нэг хүмүүс. Одоо тийш үү одоо манай энэ Монголын нийгмийн ард түмний амьдрал чи ямар хэцүү байгаа вэ? Тэгж яхад сарын цалингаараа сар сарын цалингийнхаа талаар нь хонь аваад ичгээр ард нь тэр чигээр нэг хоног одоо энэ олон ам бүлтэй айлууд одоо энэ хэдэн хоног идэх вэ? Өнөөдөр одоо нөөцийн махыг одоо дундаас нь авч хулгаалж Эмээ. бараг алга болсон тухай Нөгөөж нь хувцас өмссөн юм. live гарч байна. Нөгөөж нь тэр гурав хувцас. За тэгэхээр тэр нөөцийн мах нь хайччтэй. Одоо нөөцийн мах хаана байгаа нь бүү мэд. Тэгтэл цаана дахиад 5000 тонн байгаа гэж юм яриад байдаг. Юмсан юм би яаж авах юм болох вэ гэж байгаа юм. А ер нь яаж ядсан болох вэ гэдэг юм ба штэ. А энэ live-ын дээр бол одоохондоо би линк байрлуулаагүй байгаа. Одоо тэр линкээ би байрлуулчих. Та бүхэн тэр линк рүү байршуул. А тэрнээс өмнө та ормоор байвал наа чи би мөнхөө даврахта дэлгэн мөрөн дуучинтай хамт ингээд бичлэг хийсэн байгаа. Тэдний дээр нь одоо оруулсан байгаа. За тэгээд одоо маш олон азтан тодруулсан маш олон саятан төрүүлсэн гайхалтай хамт олонтой хамтарч ажиллаж байгаа Гранд суглагийн хамт олондоо баярлалаа гэж хэлмээр байна. Азтангаа тодруулахын тулд бас суглааны компани хайсан. Байхгүй ходааттай тус. Хаагаа юу. Цус идэх бас гоё шүү дээ. Боодог хожвол Франц дөрвж өгөх юм уу болтоо. Одоо яана. Боодог хожвол Франц дөрвж өгөх. Францаас одоо боодог очих юм бол Монголд байгаа гэр бүлийнх нь чинь найз нөхдөд чинь аваад чигвэл шууд харалцаан хийж байгаа задлан да. Бити шаа яасан яасан гинэ энэ ямар мэдрэл хараг. Бид нар одоо попрод яах вэ те? Би нэг тийм попрод бариад байдгүй шүү дээ. Өнөөдрийнхөө болсон юмыг л ярьлаа. Зах орсон чи хонь юм үнэтэй байна. Хоньны үн арай их байна. Монгол цалин бага байж Америк шиг үнээр мах идэж байна. Махны үн жоохон хямдарч болдгоо юм байх та. Хөдөөгөр бол тэгтээ гайгүй л байна шүү дээ. Одоо Хуруу сайш бит. манай баяа онгор ховд мовдоор бол одоо хонь авыг үл бүр гүйцэн сайхан 90 хонь бол 400 мянган төгрөгтэй байна. Улаанбаатар тэрэл 6 700 800 мянга болждаг. Көөргөдөд хотынх ямар мөнгө үйлдвэрлэж байгаа вэ? Махны үн ерөөсө буухгүй байна. Махны үн буух юм бол хоньны үн буuna. Тосын нийлээсэн чи сайн авагддаг байсан чи дахиад үлээ. Ахмадуудын мөн тэгвэл нэг хонь авч хүрэхгүй дээ бүхийг нэ. Ахмадуудын тэгвэл нэг хонь авч хүрэхгүй дээ гинэ. Аа. 800 мянган төгрөг бид Шинэ жил янз юм байна шүү. 600-аар нь хонь авчихвал Сайн байна уу? зааны уураа Сайн байна уу? Баяулгүй гэж мэнд идэж байна. Мэндээ. Нутаг сайхан байна уу? Сайхан хаварчаа сайхан зусах гэж байна уу? Хонь хэдтэй байна гинэ. Хонь 450 мянган төгрөгөөс 850 мянган төгрөгийн хооронд хэлбэлзэж байна. 450-ийнх нь бол ерөнхийдөө их тааруу. 850-ийнх нь яг хөө одоо байгаа хоньнууд дотроо таргандаа орж байгаа боловч хүч муутай хэмэр хүн байна. Шүүс гоочлоо. Махны үн хямдхан байгаа болохоор махны үн үнэтэй байгаа болохоор хоньны үн буухгүй байна. шүүс гоочлоо. Шүүс гоо. Миний бодлоор бол яг хөө зүгээр асар олон тоогоор гадаад руу онгоцоор амьд хонь тээвэрлээд байгаа учраас бас энэ хонд өнөнд орох магадлал бас байж магадгүй гэж би бодож ийн зүгээр бурууч байж магадгүй. Зохиомжтой. Нөө цэнгэлээ миний найзаа. Дуусаа ярья гэдэг шиг. Энэ гүзээний яг энэ бүдүүн судлалын кэр кэр гэдэг энэ гоё те. Хоргууд болдоо нь одоо нэвтрүүлэг блого хийгээд ерөнхийдөө 3 жилийн хугацаа өнгөрсөн байна. 3 жилийн хугацаанд хамт байсан эрхэм одоо дагагч нарынхаа дунд үнэгүй суглаа явуулж байна. 3 азтан тодруулъя гэж бодсон юм аа. 3 жилийн явуулж байгаа учраас. Тэгэхээр энэ үнэгүй суглаанд орохоор бол та бүхэн энэ дээр байрлах аа юуг линкэн дээр давраад ороод нэг утасны дугаараар нэг бүртгэл хийлгүүлээд суглаанд оролцсон шүү. Энэ дээр шаваад авах боломж байна. Баяр чи юу идэх гэж. Манай эрдэнэ Чимгээ, хотын чимгээ 50 жилийн янзын Энийг чи ямар хүн идэх юм шиг ингээ байж лээ гэж. Та юу авах юм? Энэ хүш мэн хүш орж ирнэ гэж нэг авахгүй. Болцсон уу? Манай эрдэнэ хотын 50 жилийн За юу гэх юм? янзын сайхан гүнжиг дог бариараа гинэ. За. Эрдэнэтэй 50 жил хийцэн юм бэ. Одоотой цусч бас гоё шүү те. Нэг юм задарсан. Шөл шин шөл бас янз юм байна. Нойр хүрээд өнөөрөө сайхан унтна. Хамгийн эрэл нэг анх шүү дээ. Тэгээд линкийн байрлуулын нэрээ нэг юм ярьж байгаа л ингээд дунд нь идэж угаа мартчихад их юм. 3 жилийн ойн хүрээнд үнгүй 3 суглаа суглуулж байгаа. Суглааны тохиролд нэг хонь одоо бүтэн сайхан янзлаад гиз мэдтэй янзлаад мах цахын нэвдээд одоо гэрчи өргөж өгнө. Хоёр дахь нь болохоор одоо явуулын интернет Starlink машин дээрээс тавьж болно, малчид маань хожих юм бол сайхан гэртээ гэрийнхаа дээрж тавьж болно. Ингээд сүлжээгүй байсан ч интернет барьдаг ийм гоё Starlink интернет бэлгэлнэ. Чи гараа За авах гэдэг юм. болоогүй. Би идэж болоогүй шүү дээ чи. Би хүмүүстэй юм ярьж дуусчаа идэх гэдэг. Үүнчлээ. За тэгээд Sorry. за тэгээд араас нь өөрийн брэнд гарын хоньны боодог тэгээд халуунаар нь байга газар нь хүргэж өгөөд live хүсвэл live бичлэг хийж өгч болно. Ийм одоо гурван азтан үнэгүй тодруулах гэж байгаа. Тэгээ та бүхэн байна. Суглаанд байна амжилттай оролцоорой. Одоо бүртгүүлэхгүй бол нэрээ дүүрж байгаа шүү. Нэг гарууд нэг дугаараас нэг бүртгүүлнэ. Нэг айлд одоо хэдэн дугаар байдгийг дугаар болгоноос бүртгүүлсэн үү? Юу? Суглаандаа бүртгүүлсэн үү? Аагүй. Суглаанд бүртгүүлэлтэй. Ядаж нэг сайхан хонь авна штэ. 650 хонь бол одоо ийм биш үү? Алаад бэлэн болгоод өргөд өгнө хэлээстэй үзэхүйшээ. Махан тийм байх үнэгүй? Аа. Та зөвхөн гар утасныхаа дугаарыг бичиж Суглаа суглаа. Аз ёндоочин тохирох аваас, торгууд болдоогоос өдөө хонь хийлгэж авах хэрэг. Дээр нь үнгүй боодог хийлгэж авна. За дээр нь Starlink бэлгэлнэ. За хамтарч ажиллаж байгаа Гранд суглааны хамт олондоо маш их баярлалаа. Чи ишээс Энэ суглааг явуулахын тулд бас олон тийшээ тавьж байгаа дээ. Данкман сайхан нааш live-нд орж сууж байгаа идэж шүү. Сайн байцгаана. Яа. Бас сайн иднэ үү манад үү. Live л идэнэ. Аагүй иднэ гэж. Заяа мэдээлэл. Гранд суглааныхан болохоор одоо бүр одоо ингээд улсад бүртгэлтэй данстай нөөт нөөтийг буцааж өгдөг. Аны чаржлаас ирж өгөө хэлээрэй. Бөмбөлөг хэрэгжээж азтан тодордог. Ямар ч ноо орохгүй ийм гой суглаа. Би бол шөө. Энэ көш рүү тавь. Дундаа тавьж байгаа дээ. Миний дүү одоо нэг жоохон левел гэнэ байгаа. Тэр нь доор өстэй гоё шаваа. Тэр би янзлаг болохоор бас ингэж Одоо нөгөө нэрээ нуруу болчихоогүй юу? одоо болсон. Гараг нь хатхад арч. Багтэн шүү дээ. Шууд дээр нь оолол тавьчих шүү дээ. За тэгээд өнөөдөр ээжлээ нэг шинэ шөл уулгах гээд эмээлт гарч хонь авсан тухайгаа хоньныхаа үнний тухай ярьлаа. Суглаанд яаж бүртгүүлэх вэ гинэ? Миний блог дээр мөнхөд аврагтаа дэлгэр мөрөн дуучинтай хамтдаа хийсэн бичлэгний дээр нэм линк байгаа. Тэр линкэн дээр нь дараад орно заяа. Тэр линкэн дээр дараад орохоор чи утасны дугаараа бүртгүүлнэ үү гэж юм танд ирнэ. Тэгэхээр тэн дээр утасны дугаараа бүртгүүл. Тэгэхээр танд нэг линк ирнэ. Тэр лүүгээ ороод харж агаад харахаар танд номер момер бүх юм нь харагдана. Тэрнээс нэг нэг балгах. Тэгээ би бачгийн их чинь байна. Ер нь бол нөгөө барилдаг бачгийн их чинь байна. Ямар тустай шөл хийж авсан. Шүлийн халан. Багтаа энэ дэс шүл гэж. Тэгээ тосыг нүлээгээрэй. Чиний энэ аяг үлээ нэг амар тустай байна үлээ. Би ч одоо энэ том аягаар нэг дүүргэн хосчихсон одоо болно. Аа. Одоо эндээс нэг ичэлтэй гэж. Цус. Наад чинь хоёр огтлоо шүү. Салан биш. Өөх мөх нь бас дайжгүй байгаа чинь 600 мянга байна. Таргын байлаа. Дайжгүй юм байна. Өдөө хонь байна сайхан таргын. 600 мянга гэдэг чинь бас надад бас эн чинь бас байнгын авдаг энэ танилэг улсууд өгж байгаа тэр шүү. Тэгж байгаа. Аа. Хань амар. Тэгэхгүй бол өгөхгүй. Олдохгүй. Би 3 хоног авах. Эмээлт дээр ч одоо хонь аваад гаргуулад гиз мэдсийн цэвэрлээд янзлуулад авахад 30 мянган төгрөг гэж байна. За тэгээд дээр нь толгоо өвчүүл сүүл шиирээ хууглуулад авах юм бол 18 мянга гэж байна. Шииргүй бол 15 мянга гэж байна. Ингээ бүгдээрээ иймэрхүү үнэтэй. За ерөнхийдөө за 600-аар хонь авлаа гэхэд нэг хуухлуулж байр цэвэрлүүлж янзлуулсантайгаа нийлээд нэг 650 мянган төгрөгөөр ерөнхийдөө болж шүү. Өөрөөсөө цэвэрлээд янзлцдаг улсууд бол сайхан болохоор л. Чамаг харчаа нөгөө барилддаг их чинь ороод ирлээ шүү дээ. Өө мөн. Манай барилдаг их ч ажиллаа тараад ороод арай жижигхэн болцсон байна уу? Манай барилдаг их ч орж ирсэн бол одоо надтай энэ зэрэгцээ суугаал байвал гэж аахгүй. За за нэг ийм хоньны үнний тухай мэдээлэл өгөөд за тэгээ суглаанд оролцох холбоосын тухай мэдээлэл өгсөн. Одоо би энэ live дуусгаад live-ийнхаа толгой дээр нь линкийг тавьчих. Тэр линкээр нь ороод та бүхэн утасны дугаараа бүртгүүлээд тэгээ танд нэг мессеж ирэхэд тэр лүүгээ ороод суглаагаа хянах боломжтой. Суглаа ерөнхийдөө дүүрэх болж байгаа. Суглаагаа дүүрэнгүүт нь Ерөнхийдөө бол нэг 4 сарын 30-наар тодруулах санаатай байна. Гарант цуглаагээ цуглааны хамт олондоо хамтарч ажиллаж байгаа. Гарант цуглааны хамт олон бас 30 мянган төгрөгөөр 300-ийн суглаа, 2 өрөө байрны суглаа суглуулж байгаа. Та бүхэн бас тэрүүгээр ор сонирхоод 30 мянган төгрөгөөр 300-ийн 2 өрөө байрны азтан болох боломжтой. Ингээ үзүүлж байгаа итгэр гоё гэдэг. Би үг нь угаасан юм. Гэтэ хальсалсан дээ. Цус мосос янз юм байна оо. Өг Амар мөг юм. гоё. Өстой. Буцалсан юм шиг халуун цус байна. Хамгийн онцтой. Энэ дээр аваа. Яг их ингээд тавч. Би болчлоо. Би яах юм. Зүгээр зөндөө явах чинь лавж үдтэй гэдэг. Чимгээгийн хоолой. Гэр Тэр нэг цуснаас нэг хоёр гот. Битээр ингээд болоо штэ. Тэгэл бусд нь Тэгээд хөөш. чимгээгийнх Тэгээд хөөш шүү. чимгээ ирээл тавилгаа штэ. За за суглаанд оролцохоор бол тийм байна. Төгжрлээ гой хурдан туулаад хурдан хайрж гой хоолой дээрээ гидсэн нөлсөж байгаа улсуудад үзүүлсэнд өрчөөгөөрэй. Хонь авахар бол тийм үнэтэй байна. Суглаанд оролцохоор бол дээр би линкийг байршуулад өгье. Хамт байсан баярлалаа. Түр баяртай.